Тэгэхээр мөр намайг дагаад бүжиглэнэ шүү. За, баруун тийшээ. Баруун. Зүүн тийшээ. Одоо баруун тийшээ. Одоо зүүн тийшээ. Йоо, ямар их хөдөлгөөнтэй юм бэ, Маргадаа. Найзуудаа, шүлгээ сураарай. Миний аав. Аав минь ажлаасаа ирээд духан дээр үнсэн. Аавынхаа энэ шагналыг авах гэж дандаа бодно. Аав минь ажлаасаа ирээд хоймортой тухлан сууна. Аавынхаа дэргэд суух гэж ажлаас ирэхийг нь хүлээнэ. Аав минь ажлаасаа ирээд асуусан болгонд хариулна. Аливаа шинийг мэдэх гэж аавыгаа би хүлээнэ. Их хөдөлгөөнтэй биш л байгаа зү. Йоо, надад л их хөдөлгөөнтэй байна. За, тэгвэл дахиад нэг эхнээс нь хийх үү? За, тэгье. За. Баруун тийшээ. Зүүн тийшээ. Сайн байцгаана уу? Өнөөдөр бид нар та нартаа сайн уу муу юу аль нь эх вэ гэдэг дуу зааж өгнө. Бүгдээрээ эхлээд сонсъё л доо. Тэгээ л да, бүгдээрээ сонсъё л доо. Сайн уу муу юуг мэддэг хүн байна уу? Таны ши мэдэхгүй мөө? Мэдэхгүй. Тэгвэл бүгдээрээ таны зааж өгье л доо. Тэг. Тэгээ. Өндөр насанд тусалдаг. Өндөр насанд тусалдаг. Өргөсөн юмыг дамжилдаг. Өргөсөн юмыг дамжилдаг. Санаа тавьж тусалдаг бол. Санаа тавьж тусалдаг бол. Сайн уу муу юу аль нь вэ хөө? Сайн уу муу юу аль нь вэ хөө? Сайн сайн тэр бол сайн. Сайн сайн тэр бол сайн. Сайрахгүй бол мундаг сайн. Сайрахгүй бол мундаг сайн. Тэтгэж тусалж явдаг бол. Тэтгэж тусалж явдаг бол. Тэр л хүүхэд. Тэр л хүүхэд маш сайн. Тэр л хүүхэд маш сайн. Орсны гэрэл бөхөөгөөд. Орсны гэрэл бөхөөгөөд. Урдсын юм шиг харанхуйлаад. Урдсын юм шиг харанхуйлаад. Шатны доогуур сүйтгэндэг бол. Шатны доогуур сүйтгэдэг бол. Сайн уу муу юу аль нь вэ хөө? Сайн уу муу юу аль вэ хөө? Аяая тэр бол муу. Аяая тэр зам муу. Авиран нэгтвэл бүүр ч муу. Авиран нэгтвэл бүүр ч муу. Анхаарч засаж авахгүй бол. Анхаарч засаж авахгүй бол. Тэр л хүүхэд маш муу. Тэр л хүүхэд маш муу. Гэр орноо цэвэрлээд. Гэр орноо цэвэрлээд. Саруул гэмээр цэмцийлгээд. Саруул гэмээр цэмцийлгээд. Жаахан дүүгээ асардаг бол. Жаахан дүүгээ асардаг бол. Сайн уу муу юу аль нь вэ хөө? Сайн уу муу юу аль вэ хөө? Сайн сайн тэр бол сайн. Сайн сайн тэр бол сайн. Санаачлагтай бол мундаг сайн. Санаачлагтай бол мундаг сайн. Цэвэрч нямбайг сурсан бол. Цэвэрч нямбайг сурсан бол. Тэр л хүүхэд маш сайн. Тэр л хүүхэд маш сайн. Тарьсан модыг хугалдаг. Тарьсан модыг хугалдаг. Харсан бүгдийг ирээчдэг. Харсан бүгдийг ирээчдэг. Сайран хамарлаж явдаг бол. Сайран хамарлаж явдаг бол. Сайн уу муу юу аль нь вэ хөө? Сайн уу муу юу аль вэ хөө? Аяая тэр бол муу. Аяая тэр бол муу. Авиран нэгдэхээр бүр ч муу. Авиран нэгдэхээр бүр ч муу. Анхаарч тасаж авахгүй бол. Анхаарч тасаж авахгүй бол. Тэр л хүүхэд маш муу. Тэр л хүүхэд маш муу. Сурлага хичээлдээ шамдаад. Сурлага хичээлдээ шамдаад. Урлаг наадамдаа шимтээд. Урлаг наадамдаа шимтээд. Сайхан хөөрхөн ааштай бол. Сайхан хөөрхөн ааштай бол. Сайн уу муу? Сайн уу муу юу аль нь вэ хөө? Сайн уу муу юу аль вэ хөө? Сайн сайн тэр бол сайн. Сайн сайн тэр бол сайн. Сахилгатай бол мундаг сайн. Сахилгатай бол мундаг сайн. Нөөц баялагаар арвин бол. Нөөц баялагаар арвин бол. Тэр л хүүхэд маш сайн. Тэр л хүүхэд маш сайн. Одоо бүгдээрээ үгээ сурсан юм чинь одоо дуугаа дуулах уу? Тэгээ л даа. Тэгээ л даа. Өндөр насан тусалдаг, өргөсөн юмыг дамжуулдаг, санаа тайз асардаг бол сайн уу муу юу аль вэ хөө? Сайн сайн тэр бол сайн. Сахилгагүй бол мундаг сайн. Тусалж явдаг бол тэр л хүүхэд маш сайн. Орсны гэрэл бөхөөгөр урдсын юм шиг харанхуйлаад шатны доогуур сэлгэндэг бол сайн уу муу юу аль вэ хөө? Аяя тэр зам муу Авиран нэгтгэхээр бүр ч муу. Анхаарч засаж авахгүй бол тэр л хүүхэд маш муу. Орноо цэвэрлээд саруул гэмээр тэмцэлгээд жаахан дүүгээ асардаг бол сайн уу муу юу аль вэ хөө? Сайн сайн тэр бол сайн. Сайн бол мундаг сайн. Цэвэрч нямбай сурсан бол тэр л хүүхэд маш сайн. Тарьсан модыг хугалдаг, харсан бүгдийг ирээчдэг. Сайран хамгаалж явдаг бол сайн уу муу юу аль вэ хөө? Аяа тэр зам муу харин нэгтгэл бүр ч муу. Анхаарч засаж явахгүй бол тэр л хүүхэд маш муу. Сурлага хичээлдээ шамдаад урлаг наадамдаа шимтээд сайхан хөөрхөн ааштай бол сайн уу муу юу аль вэ хөө? Сайн сайн тэр бол сайн. Сайн бол мундаг сайн. Баялаа арвидаг бол тэр л хүүхэд маш сайн. Таны чи тэгвэл сайн хүүхэд үү муу хүүхэд үү? Сайн хүүхэд. Юугаараа сайн юм? Гэрийн даалгавартаа ер нь сайн. Өөр ч юм уу сайн юм байгаа юу? Байгаа. Юу? Хоол идэх ч юм уу. Тэгвэл Баясука чи сайн хүүхэд мó хүүхэд үү? Сайн. Чи тэгвэл юугаараа сайн юм? Гэр орноо цэвэрлэхдээ. Аа, чи чамд өшөө сайн юм байгаа юу? Байгаа. Юу юм? Хоолоо идэхдээ ба гэр орноо цэвэрлэхдээ. Аа, чи тэгэхээр хоолоо гоё дуустал нь иддэг гэсэн үг үү? Тий. Тэгвэл манай Баясук ч мундаг хүүхэд юм байна даа. Тэгвэл Маргадаа. Яасан? Чи сайн хүүхэд үү муу хүүхэд үү? Сайн. Аа, юугаараа сайн юм? Сургуульдаа. Чи үймээлдэх үү? Үймээлдэхгүй. Мөнгө сувдаа. Чи тэгвэл ер нь юугаараа сайн юм? Аа, хамаагүй л сайн л даа. Юугаараа? Гэр орноо цэвэрлээ хоолоо идээ дуусаад тий цэцэрлэг ороод. Аа, чи ээж аавдаа тусалдаг юм уу? Тусалдаг. Юугаараа тусалдаг юм бол? Хоол хийгээ тэгээд гэр орноо цэвэрлээд шалаа угаагаад. Аа. Чи тэгвэл мундаг хүүхэд юм байна тий? Та нар ер нь үймээлдэг үү? Үймээлдэхгүй. Үймээлмээр санагддаг уу? Үймээлдэхгүй санагдахгүй. Үймээлдэхгүй санагдахгүй. Та нэг чи дуугаа сурсан уу? Сурсан. Тэгвэл манай үзэгч хүүхдүүд ч гэсэн дуугаа сайн сураарай. Бүгдээрээ дуугаа дахиад сонсъё. Хүүхдүүдээ та нар муу хүүхэд байж болохгүй шүү. Сайн хүүхэд байгаарай. Баяртай. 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 Баруун тийшээ. Зүүн тийшээ. Баруун тийшээ. Зүүн тийшээ. За болсон. Дайсны цэргүүдээ бууж өгцгөө. Би дайрлаа шүү. Хүүе хүү айлгаа хийчих юм бөөрөө. Тэгээд айгаач тээ. Одоо л авал чамаас айхгүй. Бөөрөө чи яаж байгаа вэ? Яасан? Би гоё буугаар тоглож байгаа зү. Яа. Би сая яасан гэж би тэнд бүр бут авлаа шүү дээ. Гурван баг над руу дайраа за юу. Тэгээд би ингээд тэр гуравтай ингээд буудалцах гээд тэгээд тэгсэн чинь тэр гурав буу байдаггүй. Тэгэхээр нь би яг буугаар ингээд буудах гал гэсэн чинь миний сум байдаггүй. Тэгээ би яах вэ яах вэ гэж бодож байгаад зодолдоод. Тэгээ байж байгаад сумаа олоод тэгээ сумаараа буудаад тэгээ би бүр тэнд бүр тэр гурыг жинхэнэ хашраалаа шүү. Яа бөөрөө. Чи яагаад ингэ худлаа яриад идэм бэ? Харин чи яагаад худлаа яриад идэв? Чи худлаа ярьсан. Тэгэхээр чи бид хоёроос ичихгүй байна уу бүрөө? Яахаараа юунаас ичих ёстой юм? Чи нүцгэн байгаа үстэй. Би лав чамаас ичиж байна бүрөө. Өө, хөөе, жинхэнэ байж тээ. Баатарлаг зүйл хийдэг, бусдыг хамгаалдаг. Дээрэс нь ийм том ийм террористууд чи ийм нүцгэн байдаг юм байл шүү дээ. Муу харагдаж байна уу би? Надад лав таалагдахгүй байна чи. Миний буу муухай нүү? Буу чинь чи яг уу зүгээр л байна л даа. Чи хувцасгүй болохоор чамаас би лав ичээд байна. Чи бид хоёроос ичихгүй байна уу? Харин. За. Явж хувцсаа өмслөө. За явж хувцсаа өмсөө. Яа, энэ бөөрөө одоо хоёулаагаас ичдэг юм байх та тийм арга. Харин тий. Би орж ирэхээр нь бүр сандраад өмнөөс нь ичээд бүр. За хоёулаа бүжгээ үргэлжлүүлээ сурах уу? Энэ бөөрөө гэдэг юм өмлөөд ороод ирлээ те. Харин тий. За тэгвэл эхнээс нь бүжиглэе. Одоо тэгэхээр би нэг шинэ бүжиг бүжиглэнэ. Ойлгосноо? Өмнөхөө сураагүй байж дахиад шинэ гэж үү? Үгүй ээ, тэрнтэй адилхан. За гартаагаа. Хой. За өмсчлөө. Өмссөн үү? Йой. Та хоёр юу хийж байгаа? Бүжиг сурч байна. Бүжиг ээ. За шал хэрэггүй юм хийе. Хой, тэрний оронд та хоёр гоё баатарлаг зүйл хийгээд байдаг хүмүүс байдаг штэ. Тий. Тэд нарын юу хийдгийг судлаач тий. Тэгээс баатарлаг зүйл хийгээч. Тийм юм чи эрэгтэй хүмүүсийн сонирхдог зүйл. Тэглээч бид хоёр тэрийг чинь сонсоод бас судлаад яах юм? Бид хоёр чи шал өөр мэргэжилтэй болсон. Эрэгтэй эмэгтэй хамаагүй. Тэгтээ биш штэ. Би ер нь бодлоо доо. Би баатарлаг зүйл хийдэг амьтан болохыг хүсэж байгаа байхгүй юу? За. Хүмүүст тусалдаг тийм хүчтэй, бяртай, зоригтой. Тэгэл хүн болгон хараад хөөх мөөрөг хард <clears throat> хөөх бөөрөг хар даа лаг юмаа, гоё юмаа гэл ингээл гоё байгаа зү. Би штэ тэгээд цагдаа болдог юм уу? Цагдаа. Тий, цагдаа хүмүүс чинь тэгдэг юм байл шүү. Дандаа буруу зүйл хийсэн хүмүүсийг баривчлаад, муу зүйл хийсэн хүмүүсийг муу зүйл хийсэн гэдгийг нь ойлгуулаад тэгээд гэмгүй хүмүүсийг чинь хамгаалдаг юм байл шүү. Тийм л дээ. Хөө тэгээд бас заа юу? Би цагдаа болъё гэж бодсон байхгүй юу? За. Цагдаа чинь тийм гоё штэ, зоригтой. Тэгээд муу хүмүүсийг баривчлаад байдаг. Тийм. Тэгээ бас гэм буруугүй хүмүүсийг хамгаалдаг. Тийм ээ. Тэгдэг үсттэй. Тийм. Тэгдэлтэй гэхдээ бөөрөө чи өмнөх нөгөө сансрын нисгэгч болно гэснээ яасан юм бэ? Харин чи цагдаа болж чадах уу яг? Чадна штэ. Тэглээж цагдаа чинь хүмүүс л цагдаа хийдэг штэ тий бараг. Тийм ээ. Маргадаа. Амьтан цагдаа хийж болдгоо юм уу? Болно л даа, амьтан үнэрлэх чадвараараа цагдаа хийж болно. Би ч болон гайгүй үнэрчлээ. Тэгтээ биш дээ. Ямар ямар амьтан цагдаа болж исэн? Арай тугал болж байгаагүй зү. Үгүй ээ. Тэгэхээр чи цагдаа болвол бараг анхны тугал цагдаа юм биш үү? Тийм биш үү? Тэгвэл би бүр хэрэгтнүүдийг жинхэнэ барина заяо. Би ингээл нөгөө ингээл гэмт хэрэг хийж байгаа хүмүүс нь штэ. Тийм. Муу хүмүүс тэрнийг нь хажуугаар ингээл юу ч мэдэхгүй юм шиг ингээл явж байгаа л. Гэнэт шууд цагдаа руугаа нөгөө нэг хамт ажилладаг цагдаануудад шууд ховлоол юу ярьж ийн яах гэж ийн гэдгийг нь газ нууцаар сонсонгуутаа ингээд юу ч болоогүй юм шиг аа ингээд хэл мэддэггүй хүний хэл мэддэггүй тугал шиг ингэж явж байгаад очиод тэд нарт хэлээд гээ тэр хэрэгтнүүдийг баривчилна. Ямар вэ? Тэгэхээр чи цагдаа болж яг чадах уу? Чадах уу харин? Тэгснээс бараг өмнө нь нөгөө нэг сансрын нисгэгч билүү? Тэр мэргэжил чинь илүү гоё байсан байхаа. Үгүй сансарт нисэхээр тэг жаахан цаг хугацаа орох юм шиг байна. Тэгээд сансарт нисэхээс өмнө газ нэг цагдаа болчт юм уу гэж бодсон байхгүй юу? За тэгөө тэг. Дураараа юм гэж бас байдгаа тийм маргадаа. Харин тийм. Ой цагдаа хүмүүс чинь үнэхээр л бүр ингээд супер хүмүүс байд юм байл шүү дээ. Биднийг үзэж байгаа нөгөө хүүхдүүд зөндөө байгаа штэ. Тэр хүүхдүүддээ зориулаад гоё мэдээлэл хүргэе л да тэгүү. За. Тэгвэл мэдээлэлээ үзэцгээе. Хоёулаа танилцъя, намайг Энжир гэдэг. Эгчийн Уянгаа гэдэг. Эгч нь Баянзүрх дүүргийн цагдаагийн газрын 2 дугаар хэлтсийн хүүхдийн асуудал хариуцсан мэргэжилтэн, цагдаагийн тэслэг цолтой. Одоо нөө багачууд та нарынхаа эрх үүргийг зөрчсөн үү, хохирсон уу, багачууд та нартаа тусалдаг ийм албан тушаал дээр ажилладаг юм байна. Би танаас нэг хэдэн асуулт асуугаадах юм. За. Цагдаа хүн гэж ер нь ямар хүн байдгийг хэлэх вэ? Цагдаа хүн гэдэг нь нийгмийг гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх, гэмт хэрэг. Жишээлбэл өвөлдөгдсөн тохиолдолд гэмт хэрэг зөрчилд өртсөн, хохирсон хүний эрхийг хамгаалах чиглэлээр ажилладаг тангараг өргөсөн албаагчийг цагдаагийн албаагч гэнэ. Цагдаа хүн ер нь юу хийх ёстой вэ? Цагдаа дотор аягүй олон төрөлтэй. Одоо бидний нөгөө нэг манай багачууд найзуудын маань маш сайн мэддгээр замын цагдаагийн албаагч нар тохиур бариад зам дээр зогсдог. Бидний нөгөө машины хөдөлгөөнийг зохицуулдаг цагдаа нар байдаг. А гэмт хэрэг зөрчлийг шалгадаг мөрдөгч нар байдаг. Хэв журмыг сахиулдаг, алаг тэргэн дээр гардаг. Нөгөө машин алаг тэрэг машиныг мэднэ штэ. Тэр дээр гардаг цагдаа нар байдаг. Аа тэгээ дээрэс нь санхүү, хүний нөөц, бичиг хэрэг гээд захиргааны албаагч нар бас байдаг. Манай Бөөрөө гэдэг Бөөрөө маань цагдаа болохыг хүсэж байгаа юм. Цагдаа болохын төлөө ер нь юу хийх ёстой юм бол? Цагдаа болохын тулд өөрөө хамгийн нэгдүгээрт манай найз маань эрүүл, чийрэг өсөж тойрнох хэрэгтэй. Маш сайн унтаж амарсан, бие бялдар сайтай. Аа тэгээ дээрэс нь хичээлдээ маш сайн байх хэрэгтэй. Цагдаа мэргэжлийн хамгийн гоё нь юу вэ? Цагдаа мэргэжлийн хамгийн гоё нь гэх юм бол нэг гэмт хэрэг зөрчил, эрх нь зөрчигдсөн, өртөгдсөн, хохирсон иргэддээ туслаад тэдний баярлалаа гэдэг үгийг сонсох хамгийн сайхан. Хүүхдүүд бид нар өөрсдийгөө яаж муу хүмүүсээс хамгаалах вэ? Хүүхдүүд маань нөгөө нэг тодорхой төрлийн эрхтэй, дээрэс нь эрхээ дагаад үүрэгтэй. Одоо жишээлбэл манай Юмжирийн маань биед одоо танихгүй хүн том хүмүүс хүрэх ч юм уу те. Энэ тохиолдолд чи цагдаагийн байгууллагад хандаад эрхээ хамгаалуулах эрхтэй. Бидний хамгийн сайн мэддэг сурч боловсрох эрх, тэгээ дээрэс нь эрүүл аюулгүй орчинд амьдрах эрх, тэгээ дээрэс нь гэмт хэрэг зөрчилгүй орчинд амьдрах эрхтэй бид нар манай багачууд найзууд маань аягүй олон төрлийн эрхтэй. Тэр дундаас жишээлбэл хэлэх юм бол эрүүл аюулгүй орчинд амьдрах, гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх, хамгаалуулах, эрүүл мэндээ хамгаалуулах гэж зөндөө олон эрхтэй байдаг. Манай найзууд эрхээ маш сайн мэдж явах хэрэгтэй. А эрх нь хэрвээ зөрчигдсөн гэж үзэх юм бол хүүхдийн тусгай дугаар 108 дугаар, цагдаагийн тусгай дугаар 100 102 дугаар руу дуудлага өгөөд эрхээ хамгаалуулах хэрэгтэй. А манай 108 дугаар маань болохоор бид нарт хууль зүйн зөвлөгөө өгдөг. Би одоо ийм асуудал тулгарлаа. Энэ дээр маань миний эрх зөрчигдөж гин үгүй юу гэдэг талаараа 108 дугаараас асуух юм бол 108 дугаар маань та нарт зөвлөгөө мэдээлэл өгдөг байгаа. Өнөөдөр гоё мэдээлэл өгсөн тандаа баярлалаа. Амжилт хүсье. Чамд ч гэсэн баярлалаа. Тэгээ бөөрөөгөө мундаг цагдаа болоорой гэж хоёулаа ерөөе. Тэгээ. Баярлалаа. Тэгээд ямар санагдав та Бөөрөө? Харин гоё байгаа зү тий. Хөөе. Цагдаа чинь тэгэхдээ дотор аягүй олон янз байд юм байна те. Тий. Замын цагдаа илрүүлдэг. Мөрдөгч гэсэн үг байхгүй да. Тэгэхээр хүн муу хүмүүсийг барьдаг гэсэн үг юм уу? Тий. Би чадна те. Чи тэгэхээр барих гар бас дээрэс нь юм чи чадах уу? Чадах уу? Хөөе. Хэрвээ ингээд чадна гэж бодож байгаа юм бол тэрнийхээ төлөө зориглоод үзэх хэрэгтэй байхгүй юу? Би тэгээ зориглож хичээж үзээгүй ээжиж за би чадахгүй байхаа гэх юм бол тэгэл хэн ч чадахгүй. Тэгэхээр би одооноос зориглоод хичээгээд үзнэ. Тэгэхээр Бөөрөө чи нөгөө сансрын нисгэгч мэргэжлээ яах юм бэ? Шууд ингээ хаяж байгаа юм уу? За тэр тэгээ болно шүү дээ. Хаяхгүй тэрийгээ ч гэсэн юм. За тэгвэл хичээгээд л үз. За. Тийм арга. Харин тийм. Чи бид хоёрыг сайхан бүжиглж явах чинь Саад болоод ороод ирэх юм. Би энэ бүжгийг сураад гоё бүжигчин болчих юм билүү яаж мэдх юм? Чи биш үү мөрөө? Нээрээ ямар мэргэжилтэй болохыг хүсэж байгаа? Ер нь шүү дээ тий. Би бүжигчин болнаа. Бүжигч. Хүү яасан бэ Бөөрөө? Бүжигч. Бүжигчин. Чи жүжигчин болохгүй юм уу? Бүжигчин, жүжигчин. Үгүй Бөөрөө сансрын нисгэгч болно гэж анх тэгж байсан. Одоо цагдаа болно гэж тэгж байгаа юм чинь. Би яагаад бүжигчин, жүжигчин өөр чинь ямар мэргэжил байдаг билээ? Ер нь бүгднийг нь яагаад сурч болохгүй гэж? Болно л доо. Гэхдээ амьдрал дээр нэг л мэргэжил сонгох ёстой. Йоо, тэгэхээр би бүжигчин бол илүү тохирох байхаа тий Маргадаа. Тийм ээ. Би л авал жүжигчин болно. За, хоёулаа тэгвэл бүжгээ үргэлжлүүлэх үү? Бөөрөө чи бид хоёр зөндөө саад болчлоо. За. За тэгвэл хоёулаа бүжгээ. За тэгье. За. Нэ баруун тийшээ, зүүн тийшээ, баруун тийшээ, зүүн тийшээ. Охидууд та нар ёстой ярвигтай юм аа. Би явлаа шүү. Яваа яв. Маргадаа хоёулаа ч гэсэн явж бүжгээ сурья. За тэгээ. Бид хоёр явлаа шүү. Баяртай. Баяртай. Өчигдөр байж явж байхад аймар юмтай таарсан шүү дээ. Миний хойноос 100 тоноо өгөөд пэг манай тийм очоод байна юм уу? Тэгвэл миний хойноос 50 чоноос юм чинь за чи битгий худлаа яриад байгаарай. Нээрээ тэгвэл миний хойноос 10 чоноос юм чинь за чи битгий худлаа яриад байгаа. Нээрээ тэгвэл миний хойноос нэг чон сурчлага аа гэж итгэжсэн заа. Чи тэр чоноогоо харсан юм уу? Хараагүй дээ. Эхний модын ноор нугараад юм аа. Найзуудаа, шүлгээ сураарай. Миний аав. Аав минь ажлаасаа ирээд духан дээр үнсэн. Аавынхаа энэ шагналыг авах гэж дандаа бодно. Аав минь ажлаасаа ирээд хоймортой тухлан сууна. Аавынхаа дэргэд суух гэж ажлаас ирэхийг нь хүлээнэ. Аав минь ажлаасаа ирээд асуусан болгонд хариулна. Аливаа шинийг мэдэх гэж аавыгаа би хүлээнэ.